Дулаан аймгаас сонгогдсон цогт очрын анд азар гишүүнд одоо гомдлолтой байгаа. Зөвхөн ойрын жилүүдэд биш, өмнөх бараг 20 морин жилийн өмнөх явдлаас эхлээ бараг 20 жилийн дотор цугларсан гомдол 1000 гаруй эмэгтэйчүүд болчихж байгаа байхгүй. Аа танилцуулсан найз чинь хэрэгж хад. За. Тэр охин гадаадд байгаа. Гадаад руу явах гэж байна. 20 оны сонгуулийг та нар харсан шүү дээ. Намаг одоо ямар ч хамааралгүй гişüüntэй амрагийн харилцаатай гişüüntэй болон тэр үеийн ерхий сайдтай амрагийн харилцаатай болон ингэж бичлэг татсан. Тэр бичлэгэн ч гэсэн одоо миний утсан дээр хадгалаастай байгаа. Тэр бичлэгийг бол анан дазар гişüüний захиалгаар 5 залуу эрдэнэтд очиж хийсэн, эвлүүлсэн. За тэдраас ингэ хуулийн байгууллага мэдээлэл авсан. А миний хувьд ингээд өөрөө ингэ нандин нууцаа рап ингэж барьцаалагдаж анан дазар гişüünд барьцаалагдаж өөвчилж чадахгүй, юу ч хийж чадахгүй ингээд өнөөдрийг хүрээд тэг яалцчихгүй одоо дахиж ингэж дарамт шахалтай амьдрч чадахгүй баг насаараа ингэж амьдрах юм шиг юм гэж бодоод дарамт хийсэн асуудал гарсан уу? Маш олон эхлээд бол нилийн ингэж аюу бүдүүлэл үгээр ингэж зал хийдэг байсан. Одоо болохоор танд хүмүүсээр маань ард түмний хүмүүсээр маань уцтаад ингэж тохиролцё. Ингээд чи утлаа гэд хэлчихээ, ингичгээ гэд ингэж надтай тохиролцох маягаар санал тавиад байгаа.